За сайн бацгаана үзэгчдээ бүгдээрэнд нь өдрийн мэндийг хүргэе. За нэг юм асуудал болж шүү. Тэмцээний шууд дамжуулалтын дүрс маань цаанаасаа жоохон гацалттай орж ирж байна. За яг тэмцээний зохион байгуулалтын хэсэг дээр нь бичээд тэгсэн чинь Орс болон Хятадын бас шууд дамжуулалтын багуудаас нь шууд дамжуулалтын дүрс маань гацж байна гэсэн мэдээлэл өгж байна. Тэгэхээр удахгүй засагдах юм шиг байна. За манайхан сонь сайхан ажил төрөл тавлаг бүгдээрээ ирүүл сарвал инх тун хуйцгаж гэнэ үү. За 4 минут 41 секундын дараа асуудал мэн шийдэгдэн гэсэн байна. Энэ зур хэдүүлээ нэг сайхан чаталж ий та. За өнөөдөр хэдүүл ингээ үзэх гэж байгаа тэмцээн бол DreamHack Open June 2021 гэсэн тэмцээн байна. За нэг Хятад баг, 3 Монгол баг гараад ирцэн. Энэ дундаас нэг баг нь Intel Extreme Masters Fall 2021 гэсэн лангийн тэмцээн рүү явнаа. За лангийн тэмцээн болвол Европт болох гэж байгаа. Тэгээд одоо Fall 2021 гэдэг хэрэг дэлхийн одоо шилдэг багуудад очих нь бол ойлгомжтой байх та. Дараа нь Checkmate vs D13. За тэгин давхар тоглолтууд бол ерөөсөө явахгүй байгаа. Яг энэ үндсэн тэмцээний үед гэх юм бол бүх тоглолтуудыг нэгэн дуусаад дараагийнх нь явна. Бүх тоглолтыг шууд дамжуулахаар болсон байна. За тэгээд Renewal D13 Checkmate гэсэн 3 баг маань Хятад улсын Lean Vision Gaming гэсэн багтай өрсөлдөхөөр гарч ирсэн. Тайлу байхгүй, Vichy Gaming байхгүй, Тайлугийнхан RMR тэмцээндээ бэлтэж байгаа гэсэн мэдээллийг манай Тайлугийн коуч хүслээ. Коуч биш, менежер шүү. Менежер хүслээ өгсөн байгаа. За тэгээд харин Vichy Gaming гэдэг юм бол одоо удахгүй болох гэж байгаа. Clone гэсэн тэмцээн дээр оролцохоор аль хэдийн очисон байгаа. За өнөөдөр тоглолтууд болоод дуусахгүй шүү. 7 сарын 3 хүртэл тоглоно. Өнөөдөр ерөнхийдөө бол раунд 1-ийн тоглолтууд, upper bracket-ийн ихний тоглолтууд явж байгаа. За Lean Vision Gaming Renewal, тэгээд D13 Checkmate гэсэн багууд тоглоно. За тэгээд маргааш дахиад 4 цагаас орой 7:10-аас дахиад тоглолтууд маань явагдан, тэр нь бол одоо upper bracket-ийн раунд 2. Тэгээд lower bracket-ийн буюу хасагдах шатны тоглолтууд явагдах учиртай. За ийм тэмцээн тоглолт бид бүгдийг хүлээж байна. За өнөөдөр бас нэг сонирхолтой зүйл гэх юм бол TI, Dota-гийн TI-ийн Зүүнэд Азийн сонгож шалгуулалтууд ихсэн байгаа. За тэнд бол одоо Зүүнэд Азаас цор ганц баг нь International гэсэн тэмцээнд оролцсон. За тэнд манай Монгол улсаас бас сонирхолтой баг тамирчид оролцож байна. Мэдээж Монгол улсын Lilgan баг оролцож байна. Тэгээд дээрээс нэг нь манай Haaslag-ийн орсон 496 гэсэн баг хүсэн хүү тэмцээнд оролцож байна. Тэгэхээр Dota-тай, Counter-тай нэг юм. Тэгээд энэ хоёр тэмцээнийх нь хуваар нь яг бүр ижлэхэн өдрүүдэд болох юм байлаа. 6 сарын 30-наас 7 сарын 3 хүртэл аль аль тэмцээн нь явагдахаар болсон байсан. За энэ дүрсмэн ингээд эргэлдээд гаццсан байгаа. Энэ цаанаасаа шүү үзэгчтэй. Зохион байгуулагчийн зүгээс бол энэ асуудлыг одоо шалгаж байгаагаа мэдгдсэн. Өө, ороод ирж байгаа юм шүү. За, Elfish Guy гараад ирсэн байна да. За, нөгөөтийн нь бол би бас сайн мэдхгүй юм байна. За, өнөөдөр тэгээд одоо манай зүгээс ч гэсэн тэ интернетийн асуудал маань янз бүрийн асуудал байхгүй. Тэмцээн маань гой болох байхаа л гэж найдаж байна. За, эхний тоглолт энэхүү тэмцээний цор ганц гадаад баг Lean Vision Gaming-тэй тоглоно. Renewal. Энэ бол Best of 3 Double Elimination. Upper bracket болон lower bracket гэсэн ийм одоо форматтайгаар явагдаж байгаа. Тэгээд Grand Final-ийн тоглолт Best of 5. За, энэ дээр гэхээр upper bracket-аас дэвшээд Grand Final руу шалгаж гарч байгаа баг нь өөртөө 1-0 гэсэн давууг бол авах юм байлээ. За, VTOG би энэ чатны дээр нь бичсэн байгаа. Эхний map хэдүүлээ New Cuisine, энэ бол Renewal-ийн сонголт. За, дараагийн map нь бол Dust 2 Lean Vision Gaming-ийн сонголт. 3-р map нь Overpass гарч иржээ. За, Nuke дээр Lean Vision Gaming-ийн City талаас эхлэн гэсэн байна.
За Dust 2 дээр Renewal-ийн Terror талаас эхлэн гэсэн байна. За энэ тэмцээнд одоо нэг юм юу вэ л та? Checkmate болон Renewal гэсэн хоёр багтэй. Энэ хоёр баг Open Qualifier-аас эхлээд одоо хүртэл ингээд явж байна. Open Qualifier нэг дээр нь Renewal гарч ирсэн, хоёр дээр нь Checkmate-ийн гарч ирсэн. Тэгээд Closed Qualifier дээр NG Sport, за нөгөөх нь Huatsai гэсэн, за NG Sport гэж би нэг өмнөх нэрээр нь хэлчихлээ. MKT. За тэгээд Huatsai гэсэн багуудтай Closed Qualifier-ийн тэмцээн болсон. За тэндээс нөгөө Open-өөс нь гарч ирсэн хоёр баг маань дахиад хоёулаа гараад ирсэн байгаа. Одоо ингээд үндсэн тэмцээн хүртэл явж байна. За Elfish Guy нөгөөх нь Gymnesso гэх юм лөө. Ямар ч үсэн Elfish Guy-г бол маш олон тэмцээнүүдээр каст хийж байгааг нь мэдх юм байна. Ийм байна. За Renewal-ийн roster манайхан бол мэдээж надаар хэлүүлдэггүй бүгд сайн мэдж байгаа гэж бодож байна. Добу, Кабал, Rate, Neus, 9 гэсэн тоглогч нартай. За энд Line Vision Gaming дээр бас нэг сонирхолтой зүйл орж ирсэн байгаа. Юу вэ гэхээр багийн нэг тоглогч нь тэмцээнд оролцох боломж, эрүүл мэндийн шалтгаанаас болоод тэмцээнд оролцох боломжгүй болсон учраас Vadim буюу коуч энэ хүү тэмцээн дээр гараанд гарч тоолно гэсэн мэдээлэл байгаа. За тэгэхээр бас гайгүй ч юм шиг те. Гэхдээ Vadim гэдэг бол өөрөө бас өмнө нь мэрэгжлийн түвшиндээ тоглодог байсан ийм орс тоглогч байгаад байгаа. Хоосонгүй. Ийм хүн байна. За Vito дэлгэцэн дээр харагдаж байна. За ямар ч үсэн Vertigo Mirage 2 бандагдаад Nuke Dust 2 сонгогдсон, Inferno Ancient бандагдаад хамгийн сүүлийн map нь Overpass гарч ирсэн байгаа. Line Vision Gaming дээр манайхны бүгдэрэнгийнх нь нэг сайн мэддэг нэг маш том аюул вэ. Тэр хин бэ гэдэг тэр Mitsuha буюу Zaker тэ. За тэр залуу тоглоол одоо солиорулаад эхлэх юм бол тэгэл бас тоглолтын хэв маяг нилээ өгөө болдог. Ерөнхийдөө Line Vision Gaming-ийн тоглолтыг хараад байхад Mitsuha гэдэг энэ залуу сайн тоглож байвал баг нь ер нь хожих магадлал бол нэлээд өндөр хувьтай байдаг. За Мицухагийн хувьд гэх юм бол жоохон одоо сул тоглоол, өөрийнхөө тоглолтыг гаргаж чадахгүй байх юм бол бас Line Vision Gaming-ийг буулгаад авах бүрэн боломжтой. За энэ ESL-ийн каст хийж байгаа хоёр залуу чи яг надтай адилхан чивч зүйтсэн биз шүү дээ. За яах вэ? Өнөөдөр жоохон Майкта каст хийх юм уу эсвэл майкгүй каст хийх юм уу? Итгэн шигэлчих зүгээр амар. Хин энэ амар зүгээр. Далчих юм уу? Далчихгүй юм уу? Зүгээр жоохон сериозны хандх юм уу? Яах вэ? За энэ нөгөө Майктай кей, майк гинэ. За. Оо, бүр спенд тэгэлч. За, тэгэл маяглах. Зүгээр дав сужирын тааруулаад хэдүүлээ каст хийл дээ. Маяглах каст яа яа болох юм бэ? За, тоглолт эхлэхэд бэлэн болж байгаа юм шиг байна. 4 цаг 5 минут болсон. Тоглогч нар бол аль хэдийн сервертө ороод ирсэн байгаа гэж бодож байна. Е. Аха. DreamHack Open 2021 Line Vision Gaming Renewal. Е. За манай найз дэлгэцэн дээр гарч байна. Таз. За манай тазын үед гэх юм бол Virtus Pro дээр байдгаар нь бол манайхан бүгдээрээ сайн билж байгаа. Таз ут хоёр цэцэрлэгт хамт явж ирсэн. Намайг дандаа дээрсгэж миний цамцны товчийг дандаа урж тасдаг тийм. Пош. Хүүхэд байсан. Ядаргаатай таз чинь бас тэгж байгаа. Ядаргаатай. Бааса юм халдсан. Бааса өгс байхгүй. Тазын үед гэх юм бол төрөктөл үсгүй төрсэн гэсэн. Тэгээл тэр чигээрээ контрийн замнал нь бол ингээл ерөөс халдсан явсаар байгаа л ингээл дууссан гэж ярьдаг. Дууссан гэж. Тэгээ таз намайг дээрлэхэд ахаар би жоохон ар мараа дуудаад ингээл жоохон дарагдчихдаг. Тэнгүүд араас нь паша гараад ирдэг. Паша ч юм бол багасаа нэг тийм амар болчонтай. Бүр багын хэсэг тийм гар мараа зангидсан. Гарын хоёр толгой, гурван толгой болгоно гэж нэг аимшигтай юм л ийсэн да. Сантита хоёр хамаатан үг нэ. Ноо. Үе ямар амар ярьж байна.
сайн аудио жоохон чанга өнөгөө. Санэг сонирхолтой факт та бүхэндээ ярьж өглөө. Нэг тийм Facebook-ийн постнууд байдаг шүү дээ, тэ. Манай одоо энэ залуу үеийнхэн нэлээд тэгж гаргасан байгаа л харагдаад байдаг. За 100 subscribe дарах юм бол факт хэлээ. Лайк даруул чиний тухай факт хэлээ. Миний news feed дээр тийм амирх гарч ирдэг шүү дээ. Кэ ах нэрэ таз паша энтертэй цуг байдаг байсан юм уу гэнэ. За хадлаа хадлаа. Яа тагчд. Таны арх юм бэ гинэ. Лин Вижн гейминг хасчул нөгөө нэг авраг авсан хамаа алга. За зөв ярьж шүү. Jeta Alpha. Jeta Alpha зөв ярьсан учраас би чамайг модератор болголоо. За хадлаа ярьсан шүү. Молиг модераторын модон чихэр. За бүгдээрээ лайк дарцгаагаарай, subscribe хийгээрэй. За тоглолт маань HL TV-ийн вируныг ороод харъя да. Ч удаа багууд маань серверт орсон юм уу? Мөлөг модераторын модон чихэр гэсэн чих. Гой сонсогдож байна. Оо, аль хэдийн серверт орсон. Халаалтай гэж хэлсэн байна. Fun fact, энэ гейм тэнцэн гинэ. За. Жигтаа гейм логогоо жоохон дээшлүүлчих гинэ. Харин тийм ээ, тэнд байгаадаг нэг жоохон ингэ таалагцаад байгаа юм. Гэхдээ тоглоом руу орнгууд энэ лого яг зөв байршил дээр очих заа ёо. Яг одоохондоо жоохон хаачих юм аа. Зөөл болж байна. Энд дээр энэ тэмцээнд ялсан баг нь сангийн тэмцээнд явна. Тэрс энэ тоглолтын дээр хоцсон бол биш шүү. Тэ яг лан дээр очин тэ гинэ. За хэрвээ Монгол баг гараад ирэх юм бол сангийн тэмцээнд нь бараг хутлаа хоолоо. Азийн төвчний тэмцээн байсан бол магадгүй явж болох байх. Ача одоо Европт болох учраас тэгээд бас энэ тэмцээн рүү явна гэдэг бол асуудалтай хоо. За. Багууд ерөнхийдөө халаалтаа хийгээл ихсэн байна. За мэдээж энэ тоглолтын дээр бол одоо манай үзэгч нар ихэнх нь renew-ыг дэмжих нь бол ойлгомжтой. За харин дараагийн тоглолт D13 болон Checkmate. Тэр тоглолт бас сонирхолтой болох байхаа. За D13-ийн үед гэх юм бол score багийн бүрэлдэхүүнээс гараад явсан. Тэгээд оронд нь Hashtag-а орж ирсэн байгаа. Тэгэхээр Hashtag-а D13 бэлтгэлээ хэр хийсэн байх гэдгийг л өнөөдөр хэлж аарна да. Хоёр нэг renew гэсэн байна. За манайхан таамга төвшүүлээл гэсэн байна да. За Hashtag-а wow гэж байна. За Hashtag-аг орсныг мэдээг байна. Meta-гийн пэйжийг дагах да. Meta-гийн пэйжийг дагах юм бол энэ яриад байгаа бүх мэдээллүүдийг авах бүрэн боломжтой. За тоглолт эхлэх гэж явах шиг байна да манайхан. Бэлэн болсон юм шүү. За манай хоёр гараад ирцэн. За 2-0 renew бол бат
тагсан байна. Гейм 2 хитээс юм гинэ. За нөгөө D13 checkmate-ийг ярьж байгаа бол 7 цаг 15 минутаас. За ингэж зохион байгуулагчийн зүгээс ийм юу ярьж байгаа. Одоо багуудын тоглолтууд дээр нэг юм цаг тавьсан байгаа тийм 4 цагаас нөгөөх нь 7:15-аас гээд. За энэ тоглолтууд бол цагаас өмнө эхлэн гэж бол байхгүй. А харин эхний тоглолт нь одоо нилэн сунжраад овертайм гараад 3 map гараад нилэн их цаг авах юм бол дараагийн тоглолт нь тодорхой хугацаагаар хойшлно. Тэгэхээр одоо энэ тоглолт цагаас өмнө дуусчих юм бол D13 checkmate-ийн тоглолт бол 7:15-аас эхэлнэ гэж ойлгож байна. За одоо хідүүлэнгийн гол зорилго бол мэдээж одоо Lin Vision Gaming-ийг л хамгийн түрүүнд мултлч хаймаар байна. Өнөөдөр renewal хожоол lower bracket руу нунгуут маргааш lower bracket дээр таарах Монгол баг бас шууд хожоол хасаа ичмаар байна. Тэгэл ерөөсөө Монгол баг IEM Fall 2021 гэсэн тэмцээнд орох нь бол ойлгомжтой гэж манай renewal-ийн логогийн цагаан өнгөөр бодчихгүй яасан юм бол Dota-ийн team renewal гэсэн бичиг нь хар өнгөөр гараад ирсэн ерөөсөө юу шарахдаггүй байна. Dreamhack Tink Tink Бат бат. За тоглолт эхэлжээ. Discord дээр, official channel дээр мэдээлэл гараад ирсэн байна. Тоглолт эхэлсэн байна. Зяхны map nuke. Ямар юу юм бэ? А? За энэ game audio. За одоо орж ирж байна. Аудионууд чинь би бас тааруулах хэрэгтэй. Тэгэхээр эхний хэдэн раунд би жоох аудио sync явахгүй cast явж магадгүй шүү. За тэр ортлаас гараад ирсэн renewal-ийнхан. Үй, Закер чи юу вэ? Гадуур бүр амар хурдан хойлоо дайраад явж байгаа юм. За манай хэд ч шүүд. Аруу ороод бомбо тавьчихсан. Ямар ч контакт үсэхгүй шууд яваад орчиж байгаа юм уу? Юу болоод байна энэ шууд аа? Тоглолт хийсэн юм уу эхлэх юм уу? Эхэлсэн л баймаар юм. За Закер тинчээ. Рейт трипл кил оруулж ирсэн. Бинго, Westmelon 2 үлдсэн байгаа гэдэг. За энэ чи. Үу, рейт чинь бүр квад кил оруулж ирж байна үү? Тийм байна. Ууртай байгаа юм байна да. Пүүш сая одоо ямар сонин раунд бол Ару зүгээр тэр чигээр ямарч контактгүй ороод бомбо тавьчихлаа шүү дээ. What? Өрөний үл 1-0. Энтгэхгүй сая юуч болов? Ямар ч ус ороод раунд авчлаа. За гараа сайн бол барай сайн. Рейтив гэх юм бол одоо нюк дээр гоё тоглолт үзүүлвэл тэгэл. Болно шүү дээ. За тэнцээ Закер бийдүүлсэн. За допоо шүүд гүйтсэн. Тэр Закер улаацсан хүн сэтэр үгээ хойшлоод явсан байна. За одоо яг дэлгэсэн дээр л харагдаж байна да. Бариад авсан. Онсонгүй уулна. Яг л байх шиг байсан да. 9 Закер 2 дүүэлтэд дэдэг. За энэ зурвцад лобби руугаа татцсан. За болж шүү. 9 ямар ч байсан хүнээ гүйтсэн. За 2D-г л 5-7 дүрслэл муу байна гин. За зарим хүмүүст нь дүрслэл гайгүй байж магадгүй шүү. Заримт нь жоохон муу байж магадгүй. Энэ ISP буюу интернетийн юунаас л цаанаасаа л ингэж ах шиг байлаа. Гэтэ одоо нэг тайм аут авах юм бол би ямар ч ус өөрийнхөө дүрслэлийг ихсгээд үзье. Түрүүн гацаад ахаар нь би 7-2 руу буулгацсан. За Вадим чинь бүр хоёр хүн дээр нилээн ийггүй л араас нь гараад ирлээ дээ. Цонх нь ядж байгаа таарсан байгаад байдаг. Доороос нь арцсан. За хоёр хүн арцсан, толгойг нь арцсан. Цаашаа буудалт хийж чадахгүй явуулчлаа. За энд 9-ийг бариад авцсан. Хэсэгээ. 16 секунд дутуу. Рейт хурдан шиг бомба аваа тавих хэрэгтэй. Сүүлийн тоглогч хаана байгааг нь бол мэдчихэж байгаа юм байна. Заскаттай гон 5 HP дээр смокын дундур нилээ өндөр дамеж авцсан. За энэ раундыг дуусгангууд би өөрийнхөө талаас дүрслэлийг сайжруулах тий. За.
Түрүү нөгөө гацаа тахт нь манай талаас интернет муу болоо тэгээд гацаад байгаа юм болоо гэж бодоод би дүрслэлийн 7 хэрлэн он гацсан байхгүй юу. За байтим 5 HP-тэй хүн дийглээ барьцсан. Бууга апгрейд хийчихгээл байгаад байна. Онсон. За би гэлс дүрслэлийн слот. Оо тэгсэн чинь хэмүү. Дахиж эхэлж яхаа. За одоо миний талаас бол full HD болсон шүү. 18. За аудио асуудал дээр. За нэг энэ хвцаа авчирчээ да. Одоо nice гинэ. Окей. За ямар ч ус 2-0 болсон Lean Vision Gaming-с мөнгө 2000 дээр өрөө Deco Round оруулж иржээ. За манай хэдээс чинь 6 kill-тэй rate гараад ирсэн. Гоё явж байна да. За добу. Үу, Neus тэнд чи бүр 2 HP-тэй боллоолаж яхаа. Гар буутай хүн яваад байгаа юм биш үү? Armor-тэй зоонсан. Буу бол алдаагүй. Гэхдээ хүн алдна гэдэг бол бас жоохон хортой. За, Вадим. Вадим гэж энэ тоглогч орс. Хүн байгаа, тоглогч байгаа. Lean Vision Gaming-ийн коуч нь. Ямар ч үсэн бэрүүг ороод бомба тавьсан. Кабал дээр өөдөөс нь 3 хүн орж ирсэн дээ. Нэгтгэн. За, энэ моди дээр хүүхдүүдээ тавьж байгаа. Каби. Килээ ахиулах гэж үзсэн. Допуу тарихтуулж байна. Макарвтай хүн. Кэби 2-р 3-р килээ хийсэн. За Кабал. Эйс вэ нү? Кэби, Экспро. Чи очоод умчлуул бол манай Кэби дээс өгөөд бид нар маш гоё ихлүүлэх гэдэг. Кэби бүр улаараа гүйцсэн шүү. Эйс орж ирлээ. Үзэгчтэй. Кэби. DreamHack Open June 2021 Эйш гэсэн үндсэн тэмцээний хамгийн ихний эйсийг хийж хөнгөлийн үзүүрт гэрлийг л асаагаад авлаа да. За рейт кабал хоёр ч зүгээр л хөтлөлцөөл 6-6 килтэй. Орж ирлээ дээ. За өдөрсөн Закер AWP аваад гараад ирсэн. Үу за энэ бүтлгүцсэн. Нэд орж ирээд, Моли орж ирээд. Экспро тэгээ шууд гүцээчж гээ. Шууд нэг хүн алдсан. За 9 инч Макар барьцсан. Ерөнхий мөнгийг болвол AWP руу сейвлээд байгаа. Вадим, за Вадим. Тингөө яваад ордох уу гэсэн. 9-аар солисон. 9-ийн хувьд хэм болвол нөгөө SMG-тэй байсан хүн. Закер, Молин дээр шатаад байгаа. За 52-той болоод майнд өгчөж юм. Доошгоо яваад орцсон. Нэг шүршээд өөрөө хөлийн чимээ гаргаад гүгээд явцсан. Тэнгүүд нь West Mail-ын араас нь заа гүгээд явцсан бол би ороод унгаач гэсэн чинь Neo дээрс нь үгүй шүү гэсэн. Закрин оф. No scope орж иж байгаа. Закер нэгээс нь хоёр үлдсэн. Тайбыг мэдж байгаа Кабал өдөөс нь. No no no. Юу лаг вэ? Гацалт Израил. No гацалт. Интернет тасарсан юм уу? I don't know. Refresh дээрээ. За манай интернет маань гацсан. Йоо, та нар сая ингээ гацчих зуур чи сая бүр амар юм боллоо шүү. Манайхаа сая Кабал бүр ганцаараа нэг эсрэг тав үлдсэн бэ сайт дээрээ. Та хэд үдс замжааг бол бахал та. Тэгэд Кабиг ингээ гар бунд нь ерөөсө 3 хүн сүм үлдсэн. Тэгсэн чинь 5 хүн дээр шууд 3 сумаар унгаачих чинь. 2 хүнийг ингээ давхар унгаагаад. Йоо, хүү. Дахиад гацсан. За интернет асуудалтай болжээ манайхаа.
За энэ манай интернетийн апплоуд нь унаад байна. Надад энэ шууд дамжуулалтын дүрсэн дээр ч гэсэн тэгээд гацаад байна. За тэгээ хизээ нэгэн цагт нэг сайхан маш өндөр хурдны интернеттэй болох байлгүй дээ найн. Яаса ямар муухай тайминг вэ? Үу явсан штэ CS:GO. Ажлаа хийгээч. За добу унсан. Кэби тэнцээ асуулаач яах энэ ч смок нь ундуурл ерөөсөөл. Бүгэн асуудал болоод ах юм аа. За 5-3. Гацаад байна. 7-2 болохоор байна. Тэрэндээ биш ээ. Манай интернетийн апплоуд хурдтай асуудал байна. Тэр 7-2 мөр хамаа авахгүй. Хаа муу хуурт те. 7-2 мөр хамаа авахгүй ээ. Чи интернетийн асуудал багч те. Юу яриад байгаа? Сөүлж ирэмээ. За, Вадим руу явсан. Уу, за хүлийн жимигийн сонгоцсон. Хүнээ хүлээгээд байгаа. Улаан ийцэн байсан хүн дээр нь буудаад ургаач юм аа. За, Нэвс харин тэр Закрийг олоод ургаасан. Нэвс дахиад нэг хийчмээр байна да гэсэн амжилттай Вадимиг унгаагаад 3-2 25 секунд дутуу бомб доошоо олорно доо. За, Экспро ч харин аль хэдийн хийцэн байгаад энэ рейт амжилттай 2-2 болгосон. Бомб тавьмаар байна. Цаг яваад идэг. За, нуугч байгаа тавьсан бош шүү. Секрет нэгтэйгээс орж иж байгаа хүн Westmelon 27 HP те. Кэх их Univision үг нэ тийм ээ. За Westmelon-д боломж байхгүй ээ. Neus-тэй контакт үсэнгүүд нь rate унгаач чинь. За энэ чинь үу Neus rate 2. 2-ийн эсрэг 5. 3-2-оор нэвтэ нэртэ хуваагаад авч штэ. Мөн үү? Мөн биш. Саяу туураад байна. Аа. Зурга нөл. Зя. Янзын 2 раунд авлаа да. Сайн Neus rate 2. 2-ийн эсрэг 5 авж штэ. Сайхан байна аа. Эхлээ сайхан байна. За тэгэл энэ ирчээрэл яваал. Эхний map-ыг л өөрсдийн болгомоор байна да. Дин дин амар гой дуурах юм гинэ. А сая харин энэ ажлын холбогдлолтой нэг юм дээр notification орж ирж байна. За диглүүд гараад ирцэн. Вадим. Закер 2. Майндас шахсан. Каби яг л харцсан байна да уулна. Бол гэсэн тайминг нэгд гоё орж болох шүү. Үгүй ээ. За дахиад ургэлсэн. Энэ удаа бол нэг зүр оруулаад харчих гэж юм. За рейт ч гэсэн бас давхар харцсан л юм байна. Бомба ардаа хэц. Ерөнхийн нэг жоох удаан тоглолт үзүүлээд байгаа. Добу харин энд гадаа 2-3 хүнтэйч таарч болохоор байна да. 1 минут. За ганцаараа салаад явж байгаа учраас Добугийн үед бол бас нилээн няхуур улаан катнерийнхаа араас л үзээд байгаа. За гадаа нэг хил хийсэн сургаар бомбтой 3 тоглогч араас нь дагаад явсан. Каби лобид ганцаараа өлчиж байгаа юм. За нөгөө Закер Вадим хоёр ч орж ирэн шүү дээ. Шараас шохож шахаж болно. Шохож. Каби хоёр хүн рүү яваад орлоо доо. Бинго! За бинго үнийг дараа ячлаа. За манайхан энэ зур секрет дээр ороод бэрүүгээ бомбо тавихаар явсан. 30 секунд үлдсэн байна. Нэг АК ол алдсан. Зүя. Бо бууга сэвлж байгаа юм байна оо бинго. За ангсэр 7-0.
болохондөө West Melon ч харин манай 9-ыг барьж авч буугийн хадгалах гайл Exit Fry-ийн бэлэн байдлыг бий болгоцсон. За цаана Zaker бас яг secret үүднэр байгаа юм байна. Техник хэл орж ирсэн. Zaker цаанаас нь дахиад орж ирнэ. 9. Яг л дээр нь гараа суучлаа да. За нэг цаашлахгүй баха. 9-ийн хувьд бол ой, гамчрыг пиклж чинь. 9-ыг 43-тэй болгосон. Дахиж нэг буудах гэсэн чинь раунд дуусчээ. Lin Vision Gaming-ийн нэг roster яасан юм бол гинэ. Эрүүл мэндийн шалтгааны улмаас тоглолтод оролцох боломжгүй гэж хэлсэн. Тэгээд оронд нь coach Vadim нь орж ирсэн байна. За, Kion. Аха, тий, тий. Kion эрүүл мэндийн шалтгааны улмаас оролцохгүй гэсэн байгаа. За, Lin Vision-ийн хувьд юм бол бас харамсалтай тий. Ийм одоо том боломжийн зэн дээр ингээд бүтэн бүрэлдэхүүн нэрээ орч удахгүй болж ийн гэдэг бол бас жоохон харамсалтай. За, энэ бол эхний map. Хоёр дахь map нь Dust 2 Lin Vision Gaming-ийн сонголт. За, 9 ч энэ чинь эзэнгүүд ороо суутсан, добууга secret руу доош нь оруулсан. Өөдөөс нь хоёр тоглогч туллаа. X-Pro Vadim secret руу шууд зөрүүлээ тулъя гэж байгаа юм байна. Добо. За, добо тулдах юм бэ нүү? Байсангүй. 9-1 хүнийг харсан байгаад байдаг. Zaker байсан юм байна. Өөрт нь буудах боломж бол олдоагүй учраас болчлаа. За, энэ Zaker-ыг энэ гаднаас нь 9 унгаачих юм бол Mind руу орох боломж нэгдэд ирнэ. Scope-лэд байгаа сонсцсон. 9 бууных нь үзүүрийг нь арсан. За, scope-лсэн байгаа учраас 9-д одоо энд бол Zaker тарахдаггүй байгаад байгаа. Эй, одоо. Найн триггер дисциплин хийгээд хүмүүсээ ойртохыг нь хүлээгээд ирсэн. Хөө ёо ёо ёо. Нэг яаж удаж байна. За, доороос нь Вадим нь орж иж байгаа жага 27 секунд 3 эсэг 2 үлдсэн. Аа, за, Каби ганцаараа үллээ дээ. 1 эсэг 3 бас 1 эсэг 2 болгож байна. 19 секунд буцаад дээшээ орох гэдэг нь тэгсэн чинь Томи үүдэн дээр нь бинго байж байгаа юм байна шүү дээ. За, Томи үүдч гэж чинь бүр азаарлуу яваад орсон. Сайтныхаа ард унаал бомба тавьчих юм бол ямар ч үсэн амжин 8 секунд 7 секунд тавьсан. За, Каби минь авдаг да. Авч нэг. Эй, за, энэ удаа байсангүй. Хоёул хоёулаа бүр гараад ирлээ. За, сая 9-ийн үйлдэл яаж ингэж тэр лобби дотор байгаа хүмүүс үсэн шүү дээ. Одоо жишээ нь Zaker-ийн хувьд гэх юм бол шатныхаа доороос Mind руу татцсан байгаа байхгүй юу? Тэгэхээр Mind-ыг бол тулч харж байгаа хүн байхгүйсэн гэсэн үг. За, тэгээд Кабали 9-ийн үйлдэл бол одоо kill хийхээсээ одоо яарлгүйгээр өөрийнхөө lobbyд байсан тоглогчдыг mind руу алхуулж байгаа, ойртуулж. За, тэгсэн чинь нөгөөтх нь scope-ыг аваад хараал өөрөө ихтэй ямар амар хурдан reaction-тай буудчих жоо Zaker. За, time out ороод ирсэн. Technical асуудал болсон юм шиг байна. Тоглогч нар чатан дээр л баах юм бичээд байгаа сонсогдно доо. За, асуудал хэвэн болсон юм шиг байна. За, залуусаа. За, манайхан бүгд refresh-тэд ороод ир дээ. Манайхан бүгд refresh-тэд refresh-тэж орж ирээд надад нэг хэлэх юм байна. Everybody listen up. За, бүгд ороод ирчихсэн үү? Бүгдээрээ сайхан refresh-а дараад за, хай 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 гэдэг нэг сайхан бичээд өгтөө. I'm back гинэ. За, ороод ирлээ.
Яаж яах вэ? За, ийм байна залуучуудаа. Хараа. Орон даяараа гацж ийн интернет. Ирэх юм дээр үзвэжтэй. Өнөөдөр 2021 он. 6 дугаар сарын 30-ны өдөр. Lin Vision Gaming болон Renewal гэсэн багуудын тоглолт явагдаж байна. Үзвэжтэй. Монгол орон даяар интернет гацж байна. Манай шоу дамжуулалт гацж байна. Renewal-ийн bootcamp дээр гацж байна. Үзвэжтэй. Юу болж байна вэ? Дэлгэцэн дээр rate харагдчих. Үзвэжтэй. IEM Fall тэмцээнд оролцох юм лөө бид нар үзэлцэж байна. Масктай. Най. Хүүдийтэй. Нэвц. Колатай. Добо. Нүдний шилтэй. Кабал. Үзэгчтэй. Йоо, энэ ай майн ямар амар юм бэ? Сахалтай. Вади юм чиш. За за, харин ийм байна үзэгчтэй ара. Аа, яагаад байгаа юм бэ л та? А миний зүгээр таамгаар болвол Renewal-ийн Univision-ийн интернетийг бас bootcamp дээр ашигладаг юм шиг байна. За тэгээд яг одоо нөгөө манай шоу дамжуулалтын дээр гацалт үүсээд ингээд хөтөлөнийг ингээд нэг ингээд гацж ийн мацж ийн гээл та нар ингээд нэг юм яагаад шүү дээ. Гомдлоод шүү дээ. Цаа чи Renewal-ийн бас яг ижилхэн гацалт орж ирээд тоглолтоо ингэж яагаад байна. Удаашруулад байна. Энэ вэ шүү дээ. Гэхдээ хэдэн секундын дилейтэй байгаа юм бол саяны нэг амар гацал дахиад орж иж магадгүй. Renewal дээр. Өөлих нэг нэ мааз нэгтэй байх юм. За төлөө. За энэ ч гадуур хурдан тоглолт хийх гэж үзсэн нэвс унжээ. Тэгэхээр харин Univision тэр чигээрээ л гацаад байгаа юм байна л да. Манай хэдэд бол гацалт орж ирээ. Бага тань. За наа энэ чи агийн сайт нэг үнэг нүн гацаа хойдхыг наа энэ West Mail-ын дээр ямар гоё юм гарч ба. За энэ kill болгоо шүү. Добуу унгасан. 4-2. Закер. За Закер Вадим хоёрын үед гэдэг юм бол буугаа сэвлэх баха. Та мөнгөгүй болцооч юм биш тэнь ойрч чам. За харин тэгэхээр одоо яг зүгээр л орон даяараа л гацж ийн л да. Би одоо зөвхөн манай шоу дамжуулах гацаад байгаа юм бодсон ч үгүй маа. Интернетийн асуудалгүй л энэ тэмцээнийг өндөрлөгчмээр биш үү? Йоо, дахиад гаццсан юм уу? Ай. За наад гацлч одоо renewal дээр орж ирнэ манайхаа. Одоо та нарын энэ гацчлаа гэдэг байгаа чинь одоо дахиад renewal дээр орж ирнэ. Манай дахиад гацсан байна. Ой, та нар өөртөө гацчих шүү. Над дээр ямар ч асуудал орж ирээгүй шүү манайхаа. Та нар өөртөө гацчих шүү. Энд чи гацхгүй үзэж байгаа зөндөө хүмүүс шүү. Надад ч гэсэн энд чи гацсан гэсэн улаан сигнал орж ирээгүй шүү. Та нар үлээхгүй шүү. Үзэгчдийн үлээлт 100 орж ирж шүү. Болиорой. Надад асуудал байна шүү. За, бомб тавигдсан 493. Снигрүүл ойртож байна да. West Mail-ын тийч нэг АК болоод авсан юм байна. За. Болж байна. Ой, за орилоо олонсон. Зүүн эргээд яа, за энэ сая. Бингоийг л гүцээчих байсан юм да. Нэг АК очоод алдчихлаа. За тоглолтын тооны хязгаар 9-1 болсон. Каби гарч ирээд West Melon-ыг унагаад буу сэвлүүлсэнгүү 9-1 сайхан явж байна да. Манайхач.
Сүүлийн хэд хоног интернет амар муу байгаа гинэ. За тэр магадгүй үний юм шиг байна. Одоо тэгэл хэдүүлээ зөвхөн амьдрахаас өөр арга алга та манайха. Зя Закер гадуураа тойроод секрет руу очсон. Нэвс туллахан дэ гэсэн чинь эй за добу мунчлаа. За нэвс харин энэ ирчээрээ яваад байх юм бол энэ эцэнгүүд байгаа X Pro дээр сюрприз байж магадгүй шүү. X Pro гэж чам. Яа за тийм байлгүй дээ. 47 таа болоод аймаж авсан. Гэтэ зөрүүлээд унгасан. Вадим Опто. Кил оруулсан 493. За майнд руу нөгөө майндыг авчихсан опен тэр шатны доошоо очиод татсан гэдэг мэдээллээр майндыг нь зөрүүлээд хэлсэн чинь флашн дээр үсэрнэ. Renew-ул гацхгүй байгаа юм шиг нэ. Renew-ийн интернет нь өөр үйж магадгүй. Тэгэхээр энэ өөрөөр интернетээс л болоод ах шиг байна. Яг яагаад юу болоод байгааг бол би сайн мэдэхгүй байна. Магадгүй за кэби өстө гоё шүү. Ямар амар гарч ирв. Кабал пик. Закер дээр. За Westmail нь шатсан учраас мидэгцэн рейтинд нь бэлэн байх ёстой гэсэн уурчиж байхын 9 гэдэг зөрүүлээ тариуг нь асаа 292 35 секунд Бэдер бомб тавигдана. Бинго ойрхон байгаа. За тэр Вентер нэг тоглогч унж ижил байдим. За Вент унсан хүн гэдгийг бол сая тэр сайт нь бомб тавьсан Кабал хилсэн байх ёстой. 9. Опинг өдөөс оп. Вадимийн өдөөс 9. Байлгүй яах вэ? Байлгүй яах вэ? Янцтай. 11 renewal сайхан эхэлж байна. За, скауттай гарбуунууд гараад ирсэн. Вадим. За, Вадим юу гэх юм бол Закертай л хамт снайпер тал байна. Үу, тэр гадуур нь тойроод буудаад байна. За, 9-ийг ч онцсон. Яй, за, саяар зүрүүлж гарч иж унгаач. За, рейт ч бас унгаач. Үу, араас нь тэр Кэби. Эхний тэр нэг дарж яах юм. Ара арад үлц. За лобид хоёр хүн шахацсан байна. Кэби гэхдээ сонсцсон до сая шатнаас унаад хүл алдцсан. Яг доороос нь л гарч ирлээ дээ. Кэби Westmelon Bingo хоёр юм байна. За гадагшаага бол гарсангүй. Стэ. Хоёр хүн үлцсэн. Lane Vision Gaming. За, X-Promos одоо сүүлийн тоглогч Bingo эндээс юу хийж чадах вэ? Дигэлтэй хүн. Armor-тай юм байна. Cabal-тай л ойрхон байгаад байгаа. За, одоо bomb тавингууд. Төрөхө байршлыг шалах гэж үзэх юм болоо. За, lobby team. Хөөй, хөөй, хөөй. Cabi наач тань юм шүү. Яй, за, rating. Cabi сая. Rating л баллаа ичлаа та. За, гэхдээ Diggle-ийн нэг сум толгойд нь унахад бол амин 100 байсан ч гэсэн унана. 11 9. За, тэнд дүүн ахтай гомдож байгаа л харагдах юм да. За, манайхнаас чинь Keel-ийн үзүүлэлтэр гэсэн чинь Kaby 19 хилтэй. Rate 13. Жийн. За, флаш чагаад гараад ирсэн гэсэн чинь томын үүднээс экспрон тусалчих юм аа. Сая тэр Heaven дээр байсан хүн унахад бол боломжийн л байла да. За, Вадим коуч орж иж тоглож байгаа гэхэд 7 килтэй. Хоёрт бичигдэж байна шүү дээ багта. За, тулаад ороод ирсэн. Нэвс шалгасан. За, нэвсийн үүдээс бол ингэж дүүэлдэ тагч хэцүү баха. Закер.
AWP-ийн дуг нэг ханги нуулж аваад буцаал явлаа. За закер үнжэ болж байна. 3-2. За бомб ороод ирсэн рифтэс. За энэ бол мобинет гэсэн гинэ. Окей. За тэгвэл бас тэгэл мобинет, Univision эдэр бүгд л сайн нэг хэсэг гацсан юм байна л та. 100-тай байсан ч ундаг байсан юм уу гинэ. За Polaris. Тэг зүгээр надад тооцоо өгдөөл бэлтчихээ. За явчи. За. Рейт чим бүр ёслын буудлага хийж штэ баяра тэмдэглээд гисэн байна. За нэг сейвлж байгаа хүнийг нь харсан. Манайхны мөнгө төрөг бол сайхан биш штэ. 9 чим бүр 16,000 та болцсон штэ. Аройрник. Ся, дабл оп гаргаад ирсэн. Уу, рейт чим бүр. Гяс. Унлаада за Вадим амд гарсан. Гэхдээ буцах зам дээр нь харсан байж байгаа шүү дээ. Гүцээгээд ав гэсэн. Ямар ч үсэн грейт унгасан бомб бэ. Чи хангалтгүй л явж байна. Бууных нь үзүр тухасан 9 мэдсэн байгаа. За рейтиг энд байгаа гэж бол гадарлахгүй байхаа гэсэн. Хараад гарч ирч байна. Рейт хэдэн килтэй болчихо? 16 килтэй. Трипл кил оруулж ирч байна. За нүгөө асуудал гарч иж гэнүү гэсэн. Дүрсэн дээр нь асуудал гарч байгаа юм сая. Оо, дахиад гаццсан уу? Ай. За энэ гацлтыг одоо би яаж тах вэ? Одоо энэ бол одоо миний хэрэг сэтгэсэн л зүйл болж байна л та. Renew үлийнхэн бас аа биш эл Envision-ийнхэн тактикл тайм аут авцсан. Гацаад байна оо. Univision-д ажилладаг хүн байвал үзэж байгаа хүн байвал интернет гацаад байна оо. Монголын ISP компаниудад ажилладаг үзэгч байвал интернет гацаад байна оо. 13-1 За зарим хүмүүст нь гацаал, зарим хүмүүст нь зүгээр л байгаа юм шиг байна л да. Гэтэ сая бол бас над дээр нь dropped frame орж ирж байна. Upload дээр асуудал гарч байна л да. Одоо тавилын юм да гинэ харин тийм ээ. За манайхан ч юм бол бүр нилээн л зөрөгтэй тоглолт руу л орсон байんだ. За энэ майндас хоёр хүн туллаа. 9 зүүнээ арахгүй бол забууных нь үзүрийг харсан. Захер энэ чи кил болгож байна. Туу за энэ гадаач ч гэсэн тулаан болох юм даа. Болж байна. Рейт добу. Хүний давуутай болгосон. За буцаад 393 болж байна. Тэгэл бүр за сая тэр харсан болоо. Бинго. Кабали хүлэг нь. Төчин секундын хугацаа өлтсөн. Гадаа нэг хүн яваад байдаг. Эзэнгүү дотор. За энэ шоткантай холын зайнаас бол нэг хүн дээр дамеж үзүүлж чадахгүй хаа.
Neus Cabal 2 293 25 секунд бомбон тэр шатны доор унтсан байгаад байдаг. За хурдлахгүй бол болохоо байлаа. Аа. Эцэнгүүд тэр нэг хүн байсан. За Каби 193 үлдчихэ. Кабал 16 секунд клач байна уу? Байсангүй. Westmail 13-2-оор дуусч байгаа. Эй. Сяаран 3-2-оор 11 раундын илүүтэйгээр байрч олсон. Пүү, добууч энэ тэгээ дуалис авсан байна. За, шарын дээр тоглодог хүн ойрын зайнаас контактуудыг үсгэн. За, энэ бол өнөөдрийн тоглолтын ихний мап нь явж байгаа. Хоёр дахь map нь Dust 2 Lean Vision Gaming-ийн сонголт. За Dust 2 дээр сүүлийн үед Renewable-ийн бас нэлээд сайн тоглолт хийх л үзүүлж байгаа харагдаад байгаа. Closed Qualifier дээр NKT-ийн эсрэг бас аимшигтай overtime гарсан тоглолтуудыг үзүүлсэнийг манайхан мэдж байгаа. За энэ DreamHack-ийн Tactical Timeout-ийн IMA-ийн сүртэй юм аа. За ингэж ирэх юм дээр үзвэчтэй та бүхэн лайка дараа subscribe хийгээд үтцгээгээрэй.
Метагийн зүгээс та бүхэндээ DreamHack тэмцээний албан ёсны эрхтэйгээр шууд дамжуулан хөргөж байна. За сайн надад донешнууд орж ирсэн байна. Би нөгөө алерта асаагаагүй байгаад байгаа. Тэгээд тусал дээр нэмэх нь тусал гээд 7777 төгрөг илгээсэн байна. Маш баярлалаа. За нөгөө манай стрим болгоноор joke илгээдэг үзэгч мээн бас донешн илгээсэн байна. Why all blacks are tall гэсэн. Cause their knees grows гэнэ. Баярлалаа. Донешн илгээсэн байна. Cause they're negroes. Яхлыг л дөрөв рүү унцсан уу гинэ. Yes. За би эмэнти алерт асах хэвэл байсан байна л та. Сайн нэг тоглогчны дүрсийг харж байхад Вадим юу гэх юм болвол Оросоос тоглож байгаа юм шиг байна да. Тэгэхээр пингний хувьд Вадим Гонконгийн сервүүдээр бас нэлээд өндөр пингтэй орж иж магадгүй юм гэж би бодож байна. Hashtag UK FY Madman гинэ. Madman, I love you too. За энэ цаг хугацааг ашиглаад би алерт асаа хатах. Орсос Гонконгийн сервер дээр 80 пингтэй байдаг байх шүү гэнаа. За Орсын хаанаас нь 80-тай орт юм бол Орс гэдэг ч одоо бас нэлээд том. За энд байрыг солиод уулын эхэлжсэн тэгээ дахиад техникэл юм уу тактикэл тайм аут оруулсан байгаа тань. За эхэлж явах шиг байна. За эхний map 13-2 City талын тоглолт Renewal-аас орж ирнэ. За Zachary гэх юм бол P252 хилцсэн байна. Гадуур 5 явсан. За Neves-ийн хамгаалалт. Орно. За Smoker нь шууд зөрөөд гарсан Tommy өдрөө 3 тоглогч Flash-ын дээр ороод ирсэн. Гадуур шууд эзлээд цаашаа үчлээ. За энэ зөрүүлээд Renewal-аас лоббиг ин излээд орж ирж байна. Ой, news one tap. Гоё байна. За наач нөгөө P 250 тэ хүн шүү. Нэвс зүрөөд унсан. За энэ нэг ойрын зайны дуалистэй тоглогч. Бомбиг нь барээд авсан. Вадим ганцаараа үлдсэн байна. За Вадимын үтх юм бол байршил мэдтгэхгүй байсан. 9 энэ чи гаргаж ирсэн. 14-2. За гоё шүү, гоё шүү, гоё шүү. За нэг төрүүний юунууд орж ирж байна. Донейшнуд. А донет хийсэн үзэгчтэй маш баярлалаа. За Кэбигийн майндийн хамгаалалт тайрцганда амдриад байдаг. Цаанаас нь шатны доороос хүн туслах хэрэгтэй гэсэн Нэвс орж ирээд тусалж байгаа юм байна. Кэби унсан. Экспро ганцаараа ийм болоод авсан. Амин гэхдээ улаан байгаа. Задмча бууга очоод сайжруулаад авах хэрэгтэй. Match point
15-2. За, Renewal-ийнхэн энэ тэмцээн дээр сайхан эхлүүлж байна да. За, Keel, Frag-ийн үзүүлэлтэр гэдгсэн чинь 20 Keel-тэй Cabal, Rate 17, Neus 15, Nine 14, Dobu 10. Үзүүлэлтэй явж байна. За, 15-2, 15-2. 16-2 байна уу гэж хэлэх гисэн чи 9-1 мэн. Захар дарчих юм аа. За, дахиад смокоо сунгаал. За, добуу энд харин смокоо нь олцсон яваад байгаа. Харсан шүү гэсэн чи Вадимас дахиад нэг тийгэл орж ирж байна. Тав ихсэг 3. За, буу ол алдаагүй л байгаа даа. За, буцаад харин бомб нь гадаа яваад байгаа. Яг л одоо Neus-ийн дэлгэцэн дээр сайн харагдаж байна. Улаан кент, гадаа улаан кентнер дээр л очсон байгаа юм байна. 40 секунд үлдсэн. Яа, за, Захар Кабалыг 30-тай ортол нь буудаад унж байна. Болж байна. Рейтинг 2 kill. Томи өдөр ороод ирсэн байж байгаа. 27 секунд үлдсэн. Neus Rate 2 хувааж гүсэг 16-2-оор. Хүү, заа, хэвээ янзын гоё ихлээ шүү. 16-2. Янцтай. За, гараа сайн бол барай сайн. Map winner. Team Renewal 16-2-оор бут нэрлээ гэж хэлэхэд бол буруудахгүй. Эхний map-ийг өөртөө сонголтын дээр бол маш гоё ажлыг авлаа. За, одоо харин хэлүүлээ. Lin Vision Gaming-ийн сонголт Dust 2 гэсэн map-ийг үтцгэн лээ. За, хэлүүлээ сайхан highlight үзье. За, сайхан highlight үзье гэсэн чинь зүгээр хойд хахсан буудлыг үзүүлсэн байна. За, үзвэчтэй хэсэгхэн зуурын за 3 минут гэсэн байна. 3 минутын дараагаар бас 2-оор уулзъя. За, лайк дарцгаагаараа subscribe хийцгээгээрэй.
We've been friends for a long time now. Always have a good time whenever we go out. But you've been calling me up all the time and sending me signs and giving me them eyes. And you've been saying that you found the...
Motion of your hands, travel light lands. It's just enough, oh yeah. Just for you, just a man. Just a notion in the wind. We ain't gotta make plans. Fair enough, oh yeah. Always you and me, trying to be weightless. Like we're the two surviving pieces or something. Always you and me, trying to be weightless. And I know it feels like a light years in the making. A thousand miles of luck. Don't look down, we made it. Feet far off the pavement. And we go up, up, up. Thousand miles of luck, oh no. We stay understated. Pressure feels amazing. Just the dust, just the sand, just the motion of your hand.
travel lightly, just to hide me. Зя манаха. Хоёр дахь мап хэлэхэд бэлэн болж байгаа шүү байна. За ямар ч үсэн тоглогч нар бол бүгдээрээ сервертээ орсон. Даст 2 дээр сервер үссэн байна. За одоо тэгэл Lean Vision-ийн сонгосон мапын дээр яг харахгүй Lean Vision нэг хүн дутуу байгаа гэдэг нь бол бас мэдгэж байгаа шүү байна. Мэдээж одоо 5 залуучуудаараа энэ ч одоо багийн спорт учраас нэг хүн нь байхгүй болоод нэг хүн солигдчихвал юм болов тэгэл нөгөө бэлдсэн тоглолтуудаа гаргаж чадахгүй ийм зүйл болвол гарч ирдэг. Даст 2. За Renewal-ийн давуугаа авах хэрэгтэй болсон. Terror-тласаа эхэлж байгаа юм байна. Заашууд агийн тоглолт руу явсан. 9 нилэн лонг руугаа ойрхон төрцөн байгаа хүн. За лонгийг Lean Vision Gaming-гээс бол хайцсан шорт нэг тулаад голд хоёр тулаад авцсан байна. Зяарай туртаа гараад гүйсэн West Melon дөрөнд огч юм уус. За City-гээс Next Pro хамгаалсан дээр ордсон. Flash дээр гараад гүйсэн цайлсан байсан. Унгаа чатаагүй гэхдээ. Double West Melon 2 нэг нэг кейс хийж авчих. Рейд гарбоны раунд дээр л нийлэн чанга байгаа даа гэсэн. Трейдүүд араараас ороод идэг. За мана ит чинь бүр ямар амар улаа ичваа. Бүгд улаа ицсэн. Гуруула 10 хэдэн HP дээр болоод ирлээ. 9 Кабал. За бүр 3 HP. Игүүдлээ шүү. Би энэ дээр нэг нэг онуулаад баг унхаар болцсон байгаад идэг. Смок байхгүй, шидэх юм байхгүй. За одоо толгойд нь шууд инстант киллүүд л орж ирэх болсон. За 3 HP дээр Кабал байсангүй. Сакер хамгаалтан дээр орж исэн байлаа. За West Melon triple kill, Zakri 2 kill. Lean Vision Gaming Dust 2-ийнхаа гарбууны раундыг авч байна. За энэ Dust 2 дээр ч бас арай өөр дүр зураг харагдаж магадгүй. Өөрсдийнхөө пикэн дээр Lean Vision Gaming-ийнхэн тоглож байгаа учраас. За лонг хийцлээд орсон. Манай дахиад лонг руу орсон байна. Флашн дээр гарсан. За Вадими гүцээгээд авах боломж байгаа даа. Гүцээс нь Закер тэнчэнэс нь. За бүр машин дээр бас нэг тусламж ороод ирсэн. Хүү манай обсервер чи ачиж ба. Маш урттай раунд болж өндөрлөө. 2-0. За Renewal-ийн зүгээс бол сая бүтэн эко раунд оруулсан байсан. Одоо full buy гарч ирж байна. 9 scout дээр 4 AK гаргаад ирсэн. За руу орол тоолох гээд байгаа West Melon Zaker аа чинь дахиад 3-2-оор нь хувааж авсан байна шүү дээ. За энэ чи шууд 3 camp дээр AWP гараад ирсэн. Cabby унсан. Зөрүүлээ добу 36 HP-гээр нэг хүн сольж авч байна. Rate голоор шууд ороод ирсэн. За X Protel тулна да. Rate зүүнд нь хүн тулцсан байгаад байгаа. За өөрөө цайрчлөө. За өөрөө цайрах биш тэр City-гээс нь flash хийдэж өгч байгаа юм биш үү? Бараг West Melon-ийн flash нь орж ирж байгаа юм болов уу? 9 За энэ баг one way page for smoke ороод ирсэн байсан. 9 хаанаас буудаж байгааг нь өөрөө сэн учраас kill болгосон. 393, 912 HP-тэй. За добу 36-тай. Neus 53. Ер нь жоох эвгүй л байна да. Вадим. За энэ эвгүүнийд орно шүү гэсэн. Арай гайгүй бас. За long руугаа бомба тавьчих юм болов. Добу баг буцаад long руугаа өлтгөх эсвэл цуг инженесээ байлтах нь. Lean Vision-ийн сүүлийн 3 тоологч шортоос орж ирэхээр болж байгаа юм байна. За smoke-ын дунд шууд чихнүү яах нөхсөн. За манайханд одоо шидэх юмгүй болчихье.
Neus Top 2. Хойлоо 36 та юм байна. За сая баг доош өсснийг нь сонссон юм шүү. Гараад ирсэн добуугийн 1 кил орсон. Добуугийн 2 кил орсон. Neus энэ ч Вадимиг гүцээгээд 2-9-3-ыг маш гоё явлаа. 2-1. Добу трипл килтэй импакт плеер болсон байна. За нэг раунда алдсан Lean Vision Gaming-ийн Фамасууд гаргаж ирж байна. Mine Scout. Ямар ч ус нэг Фамастай тоглогч нь голдоо. Нөгөөх нь А-гийн сайтн дээр. Short 3 туллаа. За энэ гол руу контактууд үсэл эхлэх юм бол шортоос нь ч гарч ирэх гээл голоор нь ч дайрчих гээл ер нь жоох эвгүүл байгаа даа. Б дээр нэг гол нэг шорт 3 Lean Vision. За яг ингээд харж байвал гэсэн Trade 2-ыг унгасан цаана дахиад нэг хүн байгаад байгаа. West Melon Шортер хамаг анхаарал бүгдэрж яхад л орчих гээд байна гэсэн. 9 ямар гоё пикв. За Neus энэ чи ара хараад үлдсэн байж байгаа. За тэр голын дээр ч гэсэн 2 хүн байгаа юм байна шүү дээ. Бомбтай 2 нь А сайтаа цэвэрлээд орчиж байгаа юм байна. X-Pro Bingo. Дэс юу чадах вэ? За X-Pro Neus сонссон байх хэвээр баг T-Base руу. За энэ ч Neus цаашлах болоо сая сонссон л байх хэвээр та. Хөлийн жимээ гараа. За хоёр тоглогч нэг чиг үгээр явж байна. Хоёр хүн T-Base руу гүйчлээ гэдэг. Одоо баг Neus хилж байгаа баха. Rate T-Base дээр араас нь тороод байгаа. За тэр контактууд үсээд эхэлсэн байна. Rate дээр. За энэ харагдаад байгаа юм байна. Суудсан. Болж байна. Neus гүцээсэн. Neus in double kill. 2-2. Lean Vision second round. Diga CZ. За армортой смоктой. Найн явдх юм бол скаттай хэвээр. Лонг руу 2 хүн өдөрсөн тулцсан. За рейт чи 8 инч битэ болол буцаад явлаа да. Эн чи харин нэг хүнээ алдаж байна. Тэнд АК унчлаа. Лонг дээр кабиг өдөх юм бол добуугийн АК-гийн үхгүй гэж харна да гэсэн смокер утулцсан. За Lean Vision-с Б руу орж авсан хүн байхгүй. Гаднаас нь Bingo P250 та авч байгаа юм байна. За бас голоо анхаарж байгаа тоглогч. Тэгэхээр маш том хоёр оролтын л голтон зөксцсөн байгаад байгаа. Энэ манай эд бэрүү. За хоосон сайт руу явж орж байна. Хайс мөхөдө зүүнтэл завсартай тэгнэ. Рейт нээдэн дулаасан хүн. Унчж байна. Хонгил тулсан гартаа юм барьсан байгаад байдаг. Яа, за ороод ирсэн. 9 газараа үлдсэн. Фүү. За яг тэр хонглоор дайрж орж ирж байгаа хүмүүс дээр л итэл итгээ жоохон оройт бол барьчлаа да. Буцаад бууга гаргаж ирч чадахгүй байж байгаа шууд дайрвчж байна. 3-2. Сайн West Melon-ы тоглолт.
За 9 асоп 4 ака. Ишце 9 тэр тавцсан гүйвнийг маш гоё бодож унгасан. Голын хоёр толцоо бомб нь бэрүүгээ явцсан байж гэснээр буцаа татсан. Голд буст гаргаж шалтруу. Хэлсэн нэрээ. 4-4. Сайтн дотор хайрцагны ард ороо сууц Нев Ситигийн ротейт хийж байгаа хүмүүсийг сонссон. За Невс хүн хараагүй байсан. Тотал контактууд үүсчлээ дээ. А дээр 3 ороод ирсэн. За Б-ийн хүн нь хонгилд айцсан юм байна шүү. Добо ихний хийлгээсэн Ситигээс дахиад нэг хүн байж байгаа. За энэ ч Кэби туслаад буутсан. Бинго. За байршил тодорхой болсон. Шидэх зүйл өнө байхгүй. Энэ смокнес нэг хүн алхаа гараад ирсэн. Тайминг гэсэн чинь 9 эргэж хараад унгаачиж байгаа юм байна. Улаан хүн 2 HP тэ бинго. Бомбо тавьчихсан. За энэ асуудалгүй баха. Энэ раунд бол асуудалгүй баха. 2 HP тэ бинго. Хүүе 2 HP тэ бинго. Орч добуг нь гачиж яах юм. За 9-ийн үтх юм бол одоо цаган дээр тоглож чад боломж өгсөн. Хаалга нэвт буудаад глокоор унгаасан. Я. Гур. Ээ, цайсцсан. За, добу. Баруунаа шалах уу? Добу, баруунаа шалах уу? Нэг хүн руу гарцсан байгаад байгаа. Аа, за, гэтэ ситигийнх нь хүнийг нь унгаагаад. Буу авлаа. Аваа амжлаа. Флаш дуулсан, цав цагаан. За renewal бол А тал руугаар тоолох гэж байна. Лонгоор орчих юм бол лонгийн хамгаасан хүн ерөөсөй байхгүй байна. Бомбтой хүн кабал. За флашн дээр лонгоо цэвэрлээд орж байгаа. Гуруулаа нийлээ гэсэн. За тоглолтын best of 3 зурвал 1-0 renewal-ийн талд явж байна. Эхний map-ыг 16-2-оор хоцсон. Одоо энэ бол 2-р map. Араас нь шууд дайрчлаа. X-Pro-гийн тоглолт игүүрхлээ. За, 3 хүний араас гараад ирсэн рейтиг бууд. За, шууд унгаачиж байгаа юм байна. 30 секунд. Тэнгүүт нөгөө хүмүүс нь аль хэдийн шорт руугаа татаад орсон байгаа харагдана. За, сая ихтэй X-Pro-гийн үтх юм бол я бүх хүмүүсийн мэдээлэг нэ аа нүгэ артлаа дахиж хараагүй орхисноосоо алдчихээн 4-3 мөнгө хэцүүцсэн эко раунд. За, форс ичиж байгаа юм байна. Дигл сизитэй. Агийн гадаа. Добуг үлдээгээ 4 хонгил явцсан. Закри үтх юм бол оптой. А талдаа шортыг харцсан л байгаа юм да. За, флаш дуудаад ороод ирсэн. Нэвс. Сизигэр за ямар ч үсэн экспрог унгасан. Голоор ороод ирсэн хүн дээр нь добу пиа 2-т тавиар маш гоё кил хийж ахын. Бэрүү дахиад нэг толж яваад орсон. Кабал. За кабин ч бомбтой байгаа. Бомбо тавьсан. Добу одоо хэрхэн яаж туслах вэ гэдэг сонирн байна. 3 хүний араас нь добу гараад ирсэн. За харагшаа харж байгаа.
Яа, за нэгийн дарчмаарыг дарсан. Сайт руу яваад орсон гэж байгаа. Кэби нэг хүнийг унгаач бол маш гоё юм да гэсэн өөрөө унцлаа. Пи 250 та хүн эндээс юу ч чадсангүй ээ. За force round байсан. Гарбуутай тоглогч нар гэхэд бас нилээ ойртууллаа. Одоо бол эко раунд орох бах. Tactical time out renewal-аас орчээ. За добу 8 килтэй 116 ADR. Lin Vision Zakr-ын тоглоал эхэлжтэй 10 килтэй. Сайн нүктер бол тэгж амир. Zakr-ийн хувьд бас багаса бүр ингээл тасарцсан килл мил гаргаад ирдэг. Зя дигл. Дөрөн дигл. Гарцсан байна. Йоо, Zakr. Э, нэмси хүлэн дор нээ задарлаа. За, эндээс нэвс машин дээр Zakr гараа суудсан хамгаалж байгаа. Лонгоор нэг хүн орж байгаа юм байна. Nine орж байгаа. Питэнд. За, питний хажууд нь гарцсан юм байна. Westmelon. Zakr. Zakr. Яа, за рейт харин өөдөснө. Нэг сайхан дарж өглөө. Бомб тавих боломжтой. За, нэг нейд ороод ирвэл рейт ч л үсрэх гээд энэ да. Нейд байхгүй юм байна. Флаштай, смоктай, молитай. За, найс трай. 6-3. За, нөгөө даст 2 дээр жоохон өөр тоглолт гарч иж магадгүй гэсэн. Яг л бол одоо Нюкин эхэлснийг бодход бол одоо бүр хожигдоод ирчин шүү дээ. 6-3. Nine up. Гарчээ. За, энэ дэс шууд гол руугаа. Тийм байна. Яваад очсон. Цайрцсан байж байгаа. Хажуу тийш харсан байхт нь маш хуй. Тайминг үзлээ. Энэ даваатай. За, одоо тэр лонгийг хаяад явцсан байна. Добу. Баг багаар урагшлах юм бол бас. За, агийн сайта хайж байгаа ретейк хийж толох гэж байгаа юм байна да. Аа, хамгаалж байгаа хоёр хүн хоёулаа сити рүү ороод явчлаа. Минут 10 секунд. За, гол. Флаштай орж ирсэн. Агийн смок стапууд орсон. Хоо хоосон сайт байгаад байгаа шүү дээ. За, добуг өгөх юм бол лонг руу явахгүй голын дээрээс нь араа харъя гэж байгаа юм байна. Добу нилээ олон хүмүүсийг харна да. За, Вадим гүр гасан. Заа, дахиад хоёр хүн байж байгаа. Байсангүй Zakr энчээг үүсэтсэн. Найн дээр хоёр хүн орлоо. Флаш орж ирсэн. 13-тэ хөлдүүлчихэж байна. За, моли дээр баг унгасчих байхаа. Нейт орж ирж байгаа юм байна. Нейвс дахиад тулна. Гоё байна. Нэг нэгээс өлсөн. Рейт дахиад үйж байгаа. Рейтийн буутал гоё 2-1. Сүүлийн хүн лонгоор орж иж байгаа. Кэби хартсан. За, за, машин руу харж ах зурна. Тун гоё. Кил хийсэн. AWP бол сейвэлж үлдээгүй юм байна. Тэр шорт дээр оп онцсон байсан. За, оп бол гарсангүй 5 акатай тоглоё гэж байгаа юм байна. Song эцэссэн. За, 9 үсрэ гараад шүү.
энэ шортоос опен гараад ирлээ. Закер буудалд атсан. Одоо зүрхэд унгах хэрэгтэй. Унгаасан. Шортер дахиад юм байж байгаа. West Melon добу цайрчлаа. За лонгорн дээр орох хүн хурдан орж ирэх хэрэгтэй байдаг гэсэн добу. Тэр амаагүй гэл. Тэр чигээрээ W-га дараал. Орж ирч байна. За Lean Vision-ийнхэн хоёр АК Bingo байдим хоёр. Энэ раундыг алдсанаар мөнгө нь бол бас л хэцүү болж байгаа юм. Унтсан хүн рүү бодож. Гин алдсан. За за сейвсэн. Цакрин опыг аваад буцааг үчлээ. 6-5. Тоглолт. За добу 10 килтэй, нэвс 9 килтэй. Закер 15. Уцаас ийм дүрс байгаа юм уу? Кабиг харуулсан. Гоёна. За нөгөө сейв хийсэн 2 буутаа гэдэг. Голоор оп пиклээ. Уу, за энэ аудио нь ячив. Тэгс гол таарч штэ. Тэр чигээрээ Рейт дахиад шортоос нь пикс гэдэг нь бомб тибейс дээр бомб харлаа. Гол руу тэр чигээрээ дайраад орсон. Кэби инженес бомба аваа зүгээр хурдхан шигэл явчмаар байна да гэсэн юм глок гаргаад ирвэ. Баггүй. Хоёр бууд энд алдчихлаа. Дээрээс нь бомба алдчихлаа. Энэ зур харин добугийн үед аль хэдийн а сайтн дээр нь орсон байгаа хүн. Гэтэ ямар ч ашиггүй байшл болчихлоо л доо. Рейт томсон баха 10 төгсөөр хөдөлсөн. За нэвс орж ирээд 100-тай байсан хүн. Нэг унгаачад унссан. Топо suicide Vadim. Яваад энэ. Нэг эсрэг дөрөв. Яа, за тэр Закрин оп голоос л харчлаа л да. 7-5. За манайханд чи 85300-тай. Бусд нь бол мөнгө муухан дуулалцсан. Tactical time out орсон. Double up. X Pro Zacker. За. Закрин ADR чинь бүр 141 гэж штэ. 18 килтэй болсон байна. Яг л нөгөө Мицухагийн гаргадаг тоглолтод л орж ирлээ дээ. Хоёр гэсээс нэг акатай. Хоёр гарбуу. За нөгөө X-Pro-гийн нэг open. Тэгин тацсан дээр гараа суудсан. Өөдөөсөө гарчлаа. Буудалд алдсан. За энэ дэр нь одоо яаж хүчээж чадах хүн гэдэг хэцүү дээ. Чи за моли гаргаад ирсэн. Шатаад байгаа. X-Pro бол зүгээр унхаасаа өмнө дахиад нэг хүнийг унгаач хэлсэн байдлаа. Тэр чигээрээ ширэлцсэн. За Кабалт инженес тавцангийн open барьж аваад нэг газар хараа суучвал. Туулаада. Тавцан хоёр орчлоо. Юусе гаднаас дөрөв. Хонглоос бол хүн ирэхгүй. Яа, нэг мухан орлоо та. Ороод ирлээ. Нэвс нэгийг унгасан. Кэби тэнд чинь оопороо бас нэг унгасан. Нэвс хоёр дахь гээд сүүлийн хүний цонгон дээр үжсэн кэбиг үзээгээд авсан. За, хаста нэг тавцсан дээрээс олж авсан оопын хэргийг гаргалаа, гаргалаа. За, нэвс энэ ч лонг руу ойрхон төрсэн. АК аваад баг одоо лонг руу гарах бахаа нэвсийг. 2 раунд авлаа шүү. Нилээ хэцүү.
байхтай гарч ирсэн штэ. За өөдөөс нь зөрөөд Вадим оо. Хамаастэ. Лонг руугаа харуулаг үз. Экспрост. Оо за нэвс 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 өнөөдөр ч гоё байна. Нэвсийн буудалд идээр болвол нюк дээр ч гэсэн бас янзын гоё тоглолтыг үзүүлсэн. За энэ хүнийг унгаах хүн бэ нү байсан. West Melon. T-base дээр явж байна. За тоглолтын ноон ярьсан гэсээр 7-7 болох юм да. Лонгийнх нь гадаа очиж суулцсан West Melon. За энэ ямар амар эм метр гараад ирвэ. Хаавал маавал гараад ирсэн шүү дээ. За ингээд 15 дахь раунд руу орсон. 15 дахь раундыг хэлэхэд Lin Vision Gaming-ийн дөрөв тоглогч 2000 тайл бай хийхэндээ. Гурван гар буу. Нэг скауттай, нэг акатай. За 9 скаут ирсэн баха. За буцаагаа доп авсан. Лонгийг бол өгсөн юм байна. Энэ удаа Lin Vision-ээс агрессив тоглолт орж ирэх болов уу гэсэн байдлаа. За, Вадим гартаа юм барьж байгаа. Харагдлаа даа сайн. 75-тай. За, тэнд Каби хөнгөл дээрх хүний хүлээгээд Бигийн гадаа террор талаас харж байгаа. Агийн тоглолт оруулж байгаа юм. Шортор яваад орсон. За сайтнт бол хамгаалалт хүн байхгүй. Хоосон гэсэн чин Закер нүрээд ирлээ. За 18 килтэй Закер. Скауттай. Дөрөв тоглогч яваад өс. Уу, Вадим. За тэр голын дэвтлийн хүнийг нилээн. За энэ смок нуундор нь гараад яваад байгаа. Тэр баруун нарын захалсан хүмүүс нь орж ирээд буудсан бол гэсэн ямар амар өндөр дамжуудыг аваад байна. За гүцэхэд ороод ирсэн Донгийн скаут гэсэн West Melon-ын тулцсан хүн нь гачиж байгаа юм байна. Шорт руугаа бомбо тавьсан. Кабал 3 HP-тэй. За Каби энэ чинь 2 хүнийг харсан. За Каби жоохон дахиад нэг жоохон урагшилчихвэл тэр нэг хүнийг унгаачих гэдэг юм. Зүгтээ унгаасан. 9 одоо аль хэдийн орсон хүнийг нь унгаа. Уу яадаг буудалд алдчихваа. 2 эсрэг 2. Шортоос ороод ирсэн. Домбу сайдны хүнтэй анхаарал хандуулахгүй зүгээр шууд орсон байж байгаа. За Бом шорттой тавигдсан. Тэгсэн чинь манай хүн лонгоор нь гүйж ирж идэг. Закер салгаа суцсан. Уу! Одоо үсрээд ирэхгүй шүү дээ. Уу, за ширэлцэн. Ширэлцэн. Ёо, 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 ёо. Яа, сайст чиг. Эмэр. Ширэлт зүгээр хутгаа гаргаас уучиж шүү дээ. За 8-7. Renewal-ийн давуутаас эхэлчихэ.
За. 8 7. Одоо хамгаалт руу шилжнэ. Закер 19 килтэй багат эргүүлж байгаа. За, Renew Lloyd гэдгсэн чинь Neves Dobu 2 14 14 килтэй. Top Frager. Болсон байна. За, 9 ч зүгээр снайпертэй юм шиг л гол тараа суцсан. За, short руу орж байгаа хүмүүсийг сонссон. Neves тийч long дээр задлуулж ахаа. Топо экспрото шорт орлоо. Шортор дөрөн хүн яваад орчлоо. Энэ зур Б-ийн хоёр тоглогч нь Renewal-аас хонглоо шахаад эцэлсэн. За, Каби бол бүр T-base-ээр тойрж байгаа. За, тэр нэг бол лонгоор орж ижсэн хүн чинь Neves-ийг унгаачлаа. Тэрийг л буцаагаад унгаах хэрэгтэй. Добу унгаасан. Бомб тавьчихсан. За, retake. Орно. За, 9 kit-тэй юм байна. City-гээс 2, Long-оос 2. Добу унсан 9. За, 9-ийн 2 kill орсон. Цаг яваад идэг. Шидэх юм болвол хэцүү л байна да. За, 9 суулгаж хагаад Caby үзэх баха. Smoke лсон. За, салгаа суугаад байгаа, салгаа суугаад байгаа, салгаа суугаад байгаа. Caby хамгаалт байна уу? Бэс, ямар гоё юм бэ, Caby. Йоо, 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 йоо. За, сая варгалстай. Сүүлийн хүнийг нь унгаагаал тэгэл дээрээс нь бас 9 ч гэсэн яг бүр бомбо салгаал дуусч байна. За, энэ камер бас гоё юм да. Сари тейк гоё орж ирлээ. 9 Закер 2-ын голын снайпер дүвэл явагдаад байгаа. Бомбо тавьсан учраас Lin Vision-ийнхэн дутхааргүй бай оруулаад ирсэн. Дөрөнгө гэлээлтэй. 9. Яа, за, өөрөө онсон. Зөрүүлээд бас оногдчихин. Гэхдээ damage болвол Lin Vision дээр их очисон байна. За, болж байна. Шорт орлоо. 3 долгоч. Бомбтой бинго араас нь дахиад очиж байгаа. Энэ smoke. За, гол харж байгаа хүн бол байсангүй. 9. Агийн сагтаа дахиад өгсөн. Буцаагаа дахиад нөгөө retake тоглолтоор оруулах нь дэ. Long хүн байхгүй. Neves Dobu long-о цэвэрлчих юм бол санаа амар. Аргу орно. За, тэр хүний яа мөрөн дөнгөж харагдаал тархитуулаад унлаа да. 4 эсрэг 4. За, ондгүй явуулна. Яг л смокны цаана X-ээ оноох гээд байгаа юм шиг харагдаад идэг. За, энэ ч Caby ганцаар өгсөн. 1 эсрэг 3, 1 эсрэг 2, Kabal 2. Юу вэ? Kabal, Kabal, Kabal. Бат их. Бат. Их. За, Caby нөгөө стикерээ оруулж ижин. Сая Welcome to the Clutch гэдэг стикер класс тоглолт хийчихэд оруулдаг байгаа. Тэрийгээ сая спрейж юм да. Ямар гоё юм бэ. Caby, Caby, Caby. Зүгээр л сте нүд өрмхийн зуурл унгаагаа ачлаа. Чир хоёр хүний яаж унгаагаа даа юм бэ? Давхарцсан биз. За, одоо бомбо тавь. Аа, за, одоо харуулж байна. Welcome to the clutch. Энэ стикерийгч хоёр удаагаар харж ин да би кастэн дээр. Caby бол класс. Ээ, за, энэ стайл хэдий. Цингэр кантерийн араар орсон байсан. Гинтчлээ. Флашн дээр гараад ирсэн. Ий, унгаач чадсангүй. Экспро. Нейвсиг унгаачлаа. 5 эсрэг 3 болсон. За, Б дээр бол хүн байхгүй. Лонг 5 орох нь байна. За, чи рейт машин нэвт буудуулаад байдаг. Унсаа. Пүү, тархитчих. За, Kabal Закрыг унгасан. Тэгэд өөрөө бас амин нилээ. Уучлаарай. За, Jesker супер чат явуулсан байна. Сэтгэл сэргээсэн тоглолт харуулж байна шүү. За, маш баярлалаа Jesker. За, 9 Kabal 2-ийг үтгэх юм бол бууга сейвлгээ шийтжээ.
11 HP, 20 HP, Galileum сейвсэн. Залин вижнийхэн А сайтн дээр орж бомбо амжилттай тавьснаар болтын тооны ярьцаа 18. Чичхан байна. За манай хэд ч дараа нь харин buy mine юу болж ийн гэсэн хэцүүхэн ленда допу рейт $250 $200 болцсон. За бараг энэ хоёр буутагаал нь одоо buy хийвэл тэнд $2,500 за нэг scout хийдэж бол болох л юм. За scout хийдсэн. 9 scout таа болж байна. Cabal Max 7 таа. За rate үүдэх юм бол Eagle гарчээ. За Acker. За хонгил. Lean Vision-ээс 2 хүн очиод эзэлсэн. X Pro West Melon 2 юм байна. За голд 3 хүн тулцсан. Longo хайцсан renewal-аас. West Lean Vision-ээс. За энэ flash-ын дээр л гарлаа да. Тайминги дараалууд гаргавал уулна. News. За бүр 3 хүний өдөрт. За flash-а шидий. Шидсэн цайц хүмүүс нэ 2 хүн цайцсан байгаад үү. Яа, 2-ыг улайлгаал унчлаа да. Нэг нь тэр ханны араар ороод cover авчлаа. За тэр юу вэ? Хонгилд айцсан байдаг гэдэг. Пүүхүүх, Cabal-ын Max 7-ийг очиж унгааж яхаа. За, добу эндээс урал урандаа. Хоёо, triple kill. Ямар гоё юм бэ? Бинго ганцаараа үлдсэн. Шортос орж ирж байгаа. 35 секунд үлдсэн. Бомбон тэнчээ. Renewal-ийн хараан дээр. Бинго. За, rate-ийг гаж унгаацсан. Хүний байршил ойлгомжтой болсон. Буцах зам дээр нь харах уу? Каби харж байгаа юм байна. 15 секунд. За яг энэ завсраа гараад ирвэл хаалцсан байх ёстой. 9. За үгүй юм байна. Оруулж харж байгаа юм байна. Мэдээж добу бол одоо 9-ийг харж байгаа л орчлоо гэдэг дээр нь добу. Зогсож хайцгны дээгүүр пиклэн. Save лгээд үзээд байдаг Каби гарч ирээд унаасан. Ямар гоё. Раунд болвоо. 11-8. За добугийн шортын хамгаалалтын трипл кил гоё орлоо. За гарбуутай раунд гараад ирсэн Вадим скауттай. За дахиад нэг флашн дээр л пиклээд Закер өдөрс нь харж байгаа. Xbox дээр нэг хүн суусан. Тэр нь давхар пиклэх юм болоо яах юм бэл. За флаш дуулсан маш гоё. Кил орж ирсэн. Цэвэрхэн. Ой за Кэби чи бүр голд 2 хүнийг унгааж штэ. Нэвс сайрчлаа. Xbox дээр нэг хүнийг харсан. Xbox-ыг унгаагаад 180 эргэлт байна уу? Яа байдгүй л яах вэ Нэвс. Янцтай. Арун 28. 4 раундын илүү. Закрас оп гарчээ. Лонг руу харцсан зогсож энэ Закр чинь. За лонг дээр нь уралдаж өдөөсн пикл хүн. Гисэн чин манай 2 гүучлээ дээ. Флашн дээр добуу гарч пикл гэж байгаа юм байна. За бууталтаа алдсан харин. Энэ нэг гоё шүү. За бүр бодчихсноос бол багал дамаж орж ирчээ.
Clean Vision-ness B-ийн тоглолт бол бас нэг орсонгүй юу дээ. Nine, яваад орчлоо. Одоо пиклэх үү? Хүнээсээ флаш авах уу? Rate flash хийсэн. Болж. Засаас тэр X-ба блоклолт зогсож шээ. Сайн тэр яг хаалганыхаа голдон сууж исэн үн цайрцсан байсан. Би ямар муухай юм чи. За явах явах. 5 эсрэг 4. За 10-аар тоглолт дөрнөх гээд байгаа юм да. Голоо хайцсан байгаад эдэ. Голыг бол ихтэй 9 City-гээс л харцсан юм байна. Түшин секунд төлцсөн. Шорт орлоо. За манайхан чидэх юм байна гэсэн чи Кабал Моли дээ. Гэтэ тэр чин Б-ийн хүн шүү дээ. За нэг флаш дээ. Добуугийн флаш байгаа. Нейвзийг л гаргах юм дээ. За флаш хэрэгтэй байна. Задарсан. Пиклгүй мүү? За нухчих байгаа юм байна. Адид яваад орчлоо. West Melon уусан. Бомб тавьж байгаа сайтны ард. Үу за AW бит Закер дээр чин Нейвз гарч ирээд нэггүй гарч байгаа юм. Дүэлээ авсан сүүлийн тоглогч Вадим Коуч. За за шүү Беликс. Сити руу унчлоо. За одоо бомб салгаад анхны ойлгомжтой рейт ч гэсэн өөрийнхөө дүэлийг алдсангүй. Арунгурунэм. За мөнгө төгрөг Clean Vision гэсэн чинь шууд tactical timeout оруулаад ирсэн. Юу болох гээд байна? Өөр лөө унах гээд байна шүү. Одоо яах вэ л боллоо одоо. За хамгийн өндөр AD арта тоглогч Neus 104. 20 килтэй. Cabal 20 килтэй. Dobu 19 килтэй. 98 rate 7. За Neus өнөөдөр Nuke болон Dust 2 гэсэн map дээр бол яа харахгүй. Нилийн өндөр impact-тэй тоглож байна. Гоё байна. За Закер чин эхний хагас дээр л 19 килтэй болсон байраа сольж гисэн. Байраа сольсноос хойш ганцхан кил хийсэн юм уу? Тийм штт. За, үзэгчтэй. Өнөөдөр Renewal Lin Vision гэсэн багуудын тоглолт. Хэдүүлээ үзцгийж байна. За, метатай хамтран ажиллаж бидний үйл ажиллагааг дэмжиж байгаа PC Mall болон Alienware гэсэн брэндүүдийг та бүхэнд хэлмээр байна. Баярлсан талархсанаа илэрхийлмээр байна. Та бүхэн бас PC Mall-оор үйлчлүүлээрэй. За PC Mall дээр бас e-sport-ийн холбогдлолтой бараа бүтээгдэхүүнүүдийг зарж байгаа Zoe-гийн албан ёсны дистрибьютор PC Mall. За сая дэлгэцэн дээр харагдж байгаа. Одоо энэ хоёр багийн хувьд гэдэг юм бол яг л хэрэгжилж байгаа гэрүүд нь бол тэр чигээрээ л Zoe л багш шиг байна. За нэг рекламны пауз явуул. За. Дөрвөн галилтэй лонг гарсан. Neus. За тэр доо тонгил руу 9 шахацсан байхын Закер өдөс гараад ирсэн. Амжилттай. Моди унтарсан шүү. Шорт гүйчлээ. За Neus. Шортоос нь 3, лонгоос нь 1 орж ирээд байгаа. Neus нэгт. Ой, за рейт орж ирээд бас хөсөж байгаа. 9-ийн ямар гоё флаш вэ? 9-ийн ямар гоё флаш вэ? Зүгээр л хэвчээ. Түс тас тас гэл. Сайх юм аа. Сайх юм аа. Жаргаж үтсэжин штэ одоо. За манай Neus камера жоохон баруун тийш нь олгочмор юм уу? Аа, тэр лонгийн үнийг алчаад яагаад байгаа юм бэ? Ээ? Ёо гэж шít. Яах гээд байгаа юм бэ гэсэн байдлаар л харагдчихсан. 14-8. За ердөө 2 хоног раунд л хэрэгтэй байна да. За энэ хоёр багийн хожигдсан баг нь lower bracket руу нэ. Тэгээд маргааш lower bracket-ийн хасагдах шатны тоглолтыг тоглоно да. За Дабу оп авцсан. Гол тоглож яах юм?
За тэр хонгилд арчижээ. Рейт. Бигийн хонгилыг дайраад явцсан. Олд хоёр хүн байгаад идэг. Закер, Вадим хоёр юм байна. Сюрприз дүүлэхэндээ. За одоо тэгэл. Сюрприз! Зари дахиад байлцсан. Кабаа тийж голоос дабл доор нэвтлээд бинговыг унгаж байна. Уу. Экспро. За, нэвс дээр. Кил хийсэн. Рейт хитэн кил хийгээ ачив да. Квад кил хийсэн байна штэ. 12 килтэй. Match point. Renewal. 15-8. Clean Vision Gaming. Өөртөөгөө пиксэн мэпэн дээр. Хайлта match point алдцсан. 7 раундыг дараалж авчиж overtime үүсгэн. За энэ тэгсэн чинь Zacker Dragon Lore барьцсан. Long руугаа нийлэн л хөмсгөө зангата тарцсан байгаа л. Байна да. За манай ч гэсэн Dragon Lore байна штэ. 9. За хонгил 2 явцсан. Доод англоор нэг хүн гараад Sex Pro News энэ удаа. Шорт руугаа тулж тоглож байгаа юм байна. За Lin Vision-аас Long-ийг 3 хүн эзлээд орцсон. Шорт нэг хонгил нэг. Long-оор арах нэ. Ой, ран буст гаргаж байна. Уу, заса явж байгаа юм шиг харагдсан та. За, 9-ийн 2 кил. Добуугийн араас нь бингоуиг унгасан. Баргалинч. Дөөвөрлүгэ яваал гэж яах шиг байна да. Сүүлийн тоглогч Экспро Питэнд ганцаараа. Эндээс юу хийх юм бэ? Экспро 14 инч битээ лоуэрлөө унахгүйгээл. За өөдөөс нь ран буст гаргаж ирж байгаа. Сайн хийж чинь. За дахиад ран буст гарах гэж байгаа. За болсон. Оо за оо нэг. За 16-8. Үзэгчтэй. Renewal 2-0 доод гараад ирлээ. Аа man. Бас мэдрэмж өөш шүү. Камерман руугаа харьцаж ажиллаж байгаа тий. Тэр бас реакшн дээр гаргаж байгаа. Над дээр камер ирж байгаа гэдгийг бол мэдэрч штэ цаатах чи. Хүүе. Ха? За яа харахгүй эрхэм үндэд үзэгчтэй. Өнөөдөр Neus ууган баяр. Үнэхээр гайхалтай тоглолтыг үзүүлж чадлаа. Nuke болон Dust 2 гэсэн map-ын дээр хамгийн өндөр импактыг үзүүлсэн тоглогч бол Renewal багийн тоглогч Neus 23 гилтэй топ фраг хийж өнөөдөр хамгийн ихний ухраага Lean Vision Gaming-ийг 2-0 ч гарч ирлээ. За Renewal-да баяр үргэ. Маш гоё тоглолтыг үзүүлсэн. За одоо хэдүүлээ 7 цаг 15 минутаас D13 болно гэсэн Checkmate. Хоёр Монгол багийнхаа тоглолтыг үзэн. За энэ шууд дамжуултыг энэ хүрээд өндөрлүүлээд 7 цаг 15 минутаас дараагийн тоглолтын дээр шинэ лайв эхлүүлъя. Эх мөдөд үзэжтэй. Бүгдээрээ лайка дарцгаагаараа subscribe хийцгээгээрэй. Та бүхэндээ Dreamhack Open June 2021 Азийн үндсэн тэмцээн 4 багийн тэмцээн байгаа. 1 Хятад баг, 3 Монгол баг. За эндээс авраг авсан цор ганц баг нь намр болох 9 сарын 28-нд болох Intel Extreme Masters Fall 2021 гэсэн лангийн тэмцээнд Europe TV-г зорино үзэгчдээ. Лайк дараарай, subscribe хийцгээгээрэй. 7 цаг 15 минутаас дараагийн лайваар уулзцгаая. Та бүхэнд тэмцээнийг албан ёсны эрхтэйгээр мета шууд дамжуулан өргөж байна. Caster K.